За энэ хууль санаачлагч нь хаана байна даа. Одоо бид нар ингээд энэ төслийн анхны хэлцүүлгийг явууллаа гэж таалах цохол үндсэн үйл зөрчих гээд. Одоо хуралдаж байгаа үхрийн сүүлэн дээр хутга гэж хаврын чуулган дуусахын алдад ийм зөрчилтэй мэдүүлээ хийж болохгүй. Одоо хамтд нь баталгаажтай зүйл залтыг бариад санаачлагч байхгүй, ажлын хэсэгч байхгүй. Асуултанд нь ингээд их хурлын дарга өөрөө хариулаад бид хэдэн онд баталж ирсэн ингээд сууж болохгүй. Эн чинь булган туяагийн хурал даргаснаас хамаагүй ноцтой үйл явдал. Булган туяагийн гишүүнийг одоо хурал даргасан центр гэл үндсэн хуулийн зэц центр гэж байгаа. Энээс чинь ноцтой үйл явдал болох гээд байна. Хууль зөрчигдөх гээд шүү дээ. Хэдүүлээ хуулиа барил л та. Их төвшин гишүүн зөв яриад шүү дээ. Би бас ингээд гайхаж энийг асуух гэж ингэж орж ирсэн. Энэ хууль санаачлагч нь суугаад юмаа тайлбарлаад бид нар асуугаад ингээд зорилго чиглэлийг ойлгоод улсын хурлын чуулганы дэс дараалал юм чинь зорилго энийн байгаа үстэй. Тэгэхээр ингэж одоо хууль зөрчмөөргүй байна. Энийг одоо болио та нэг төр энийг зогсоогооч гэж ийм хүсэлтэй асуулт байхгүй. За, ажлын хэсгийн ахлагч Батэрдэн гишүүн Горимын санал. За, санаачлагчийн хувьд улсын хурлын гишүүд хууль санаачлах хэрэгтэй. Ажлын хэсэг боловсруулах явцад, ажлын хэсэг ажиллах явцад улсын хурлын гишүүд өөрөөр хэлбэл одоо ажлын хэсэгт байгаа гишүүд санаачилж өөрсдөө энд ажлын хэсгээс гарсан шийдвэр шүү дээ. Тэр утгаараа бол энэ санаачлагчид нь бол ажлын хэсэг дээр очино. Гишүүд дээр. Зүгээр одоо Горимын санал энэ дээр гаргачихъя. Тэр хамтд нь хилцүүлнэ гэх явцад жоон процедур алдагдаа тэгээд аргашаага үлдээд сураад үлдсэн юм аа. Тэгээд дангаараа түнсээс хамтдаа явж байгаа тэр нөгөө хилцэх асуудлын дэг дотор юун дотор ороогүй, нэрсийн жагсаалтын дотор оруулж чадаагүй тэгээд энэ үлдчихэд процедурын жоон алдаа гарсан юм. Тийм болохоор Горимын санал гаргаж байна. Хөгжлийн бодлого төлөлтийн удирдлагын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг байнгын хороонд нь буцаагаад яа гэсэн юм Горимын санал гаргаж байна. Тэгэхээр бид нар бас яг улсын хурлын гишүүдэд мэргэжил арга зүй техникийн зөвлөгөө үзүүлдэг их хурлын тамирын газрынхаа ажилтнууд зөвлөхүүдийнхаа бас хэлж байгаа ярьж байгаа хууль хоорондын зөрчил гарчихъя, дэгийн хууль болон бусад хууль зөрчилдөхгүй гэж хэлж байгаа зүйлүүд төслөө хүндэтгэлтэй сонсож анхаардаг баймаар байгаа. Тэгэхгүй би хууль санаачлах хэрэгтэй. Миний санаачсан хуулийг батлах та нар туслах үүрэгтэйгээд хууль баталцдаг. Одоо энэ дээр бол тийм юм болцсон байгаа юм л да. Тэгээ үндсэндээ хүнсний тухай хууль лөө. Хөдөө аж ахуйн тухай хууль. Хөдөө аж ахуйн тухай хууль батлахдаа нэг гишүүн санд гаргаад ийм зорилт төлөв байх хэрэгтэй гэж хөдөө аж ахуйн тухай хуулинд оруулсан. Оруулаад тэр хуулиа бид баталцсан. Тэгэнгүүтээ тэр хуулийг хэрэгжүүлэхийн тулд энэ хуулийн нэмэлт өөрчлөлт заавал явах хэрэгтэй гэж байнгын хорон санал гаргаад энэ хуулийг дараас нь оруулж ирж байгаа юм байна. Тухайн үед одоо би бас тамирын газрынхан бол энэ болно болохгүй гэдэг талаар бас тодорхой зөвлөмж өгчээсэн байх гэж ойлгож байна. Гэтэл гишүүд маань өөрсдөө үгүй наатах болго наатах гэж ингэждэг. Тэгэнгүүт тэгээ тиймэрхүү болцсон байх вэ. Тийм болохоор эргээд ярьцгаая. Мэргэжлийн байнгын ороо, байгаль орчин хүн сэдвэж хүн байнгын ороо. Дээрээс нь эдийн засгийн байнгын ороос энийг эргэж харъя. Сая бас манай Батэрдэн гишүүн бас санал гаргаж байна. Тэгэхээр улсын хурлын чуулганы хуралдаан дэгийн тухай хуулийн 41-10-д нэгдсэн хуралдаанаар хуулийн төслийн анхны хэлэлцүүлэг явуулах үед хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг дахин явуулах шаардлагатай гэж хуралдаанд оролцсон гишүүд олон хүндсэн бол хуулийн төслийг байнгын оронд буцаана гэсэн ийм заалт байдаг. Гэхдээ энийг санал хураалтаар шийдэх юм байна. Тэгээд санал хураагаад гишүүд маань олонхороо энийг буцаагаад үнэхээр одоо хуулийн зөрчил гарах гэдэг шүү гэдгийг ойлгоод гишүүд маань үзэх юм бол санал хураагаад буцаагаад байнгын орон шилжүүлээд нэг гаргалгаа гаргая. Тэр болтол одоо энэ Горимын саналаар энэ асуудлыг одоо хойшлуулъя. За үндсэндээ энэ асуудлыг гишүүд асуулт асууж хариулт авч дууслаа. Байнгын орооны гаргасан Горимын саналаар санал хураалт явуулах ёстой энэ саналыг тэгэхээр хураалгахгүй хойшлуулъя.